Ирээдүйн их нэртэй сайхан юм байх гэж дадлаг жижил явна, намайг битгий буруутга, би шалигтаач биш. Ирэх цаг хугацааг алдахгүй, зөв өнгөрөхөд суралцаж явна, намайг битгий шүүмжил, энэ алдаа биш. Чиний хүсэж байгаа шиг зүйлийг би хүсэж байна, тэрнээс биш. Нэг их мундагтаач биш. Чамаас илүү хэмжээнд очвол надад битгий атарах, адилхан хүн ямар өөрийгөө даралтай биш. Алдсан бүхнээрээ бүтээсэн ертөнцийн минь битгий шүү. Би төгс биш, чи үнийг мэдэж байгаа. Аимшигтайгаар хорхотож гүйж явсан удаагүй. Хэрвээ бурхан гэж байдаг бол тэр үнийг мэдэж байгаа. Зэрэгцэн гүйж явсан нөхөд минь адилхан дардан зам дээр бүдэрхэд би эргэж харалтай биш. Зэрэглэл өндөр хүмүүстэй харьцаж учирч байгаа ч гэсэн би тийм мундаг элит гаралтай биш. Залуу хүн боломжинд дунд амьдардаг, итгэхгүй байгаа бол гартаа байгаа бүх модоо дэлгээд нэг хар. Залхуурал маань сурал хоёр тэдэг зэр байвал тэр харагдан нөгөө юу. Гар зуусан гал цовбар бүтээж чадахгүй байгаа ч гэсэн бусдад бит ятархаарай. Та яхаараа ийм байдیں۔ Бүтээсэн бүтээлээсээ таашаал мэдэрч инээсэр байна. Хин юу гэх нь хамаагүй, яг ийм байдیں۔ Тэр хүн дугаар тугал хариулна гэдэг байдал барьсан дугаараа тугал хариулах нь бодит байдал. Далавчийг нь гэмтээжээд нисгэж хүслээд байгаа юм шиг тэнэг байхаа болсон учир бусдад таалагдгаа болж, бусдад таалагдгаа болж, бусдад таалагдгаа болж, бусдад таалагдгаа болж, бусдад таалагдгаа болж. Өглөөний мандаж байгаа алтан нарыг харж байгаагүй хэнийг нь жаргаж байгаад нь дурлагтай адил. Өнөөдрийн эрх зүйлэл бүтээмжийг анзаараагүй хүн маргаашийн төлөө санаа зовнох үл туухтай байдаг. Асуудал гэдэг зүйл алхам тутам тулгарч байдаг. Асуудлаас шууд зугтах арга замыг хайдаг. Айдастайгаа нүр тулаад үз, ямар ч асуудал биднийг дайран өнгөрөн, тэр бидэнд үүрдүүлдэг гээгүй. Ганц нэрээр бидний хорвоо дэлхийдээ ганц л амьдран, бид эхлэлээс өрнөл рүү шилжиж байгаа эхлэл. Тэрэл мөчийг тэсэх минь явдаа гэж харамсах нөхөд минь дорн дотор өдөр хоногийг тоолон хүлээн. Хүний урьдлан дэлхий дээр цаг минут тутамд нэг хүн нэмэгдэж, нэг нь хасагдаж тэнцвэрж байна. Дэлхийн хаанэгтэй хэн нэгэн баярлан инээж байхад эсрэг талд нь хэн нэгэн гуниж гутран. Гэрэл наран доор дэлхий өөрөө хоёр талтай. Сүдэрлэж байгаа нэг тал, нөгөө тал нь гэрэлтэй. Үнийгээ дагаа зүг буруу, сайн муу хар цагаан ирээн баран халуун хүдэн оршдог гэлтэй. Аз жаргалтай өгсөж чадахгүй зовлон дагаж уруудан, наазгүй тал дундаа эрхийг балгаж ахин нэг шат уруудан. Мууга мэдэхгүй байж бусдыг өөлж олж өмжил муухайлаа зогсохгүй пистакууд бас байх юм. Тэр хүн дугаар тугал хариулна гэдэг байдал барьсан дугаараа тугал хариулах нь бодит байдал. Далавчийг нь гэмтээжээд нисгэж хүслээд байгаа юм шиг тэнэг байхаа болсон учир бусдад таалагдгаа болж.